За, жолооч та бүхэндээ би яг одоо автомашинаа хэрхэн зөв арчлах өнгөлөг таван дарааллыг зааж өгөх гэж байна. Энэ таван дарааллын хамгийн нэгдүгээрт нь бол та автомашинаа маш сайн угаах хэрэгтэй. Хоёрдугаарт та автомашиныхаа зураас цараапан арилгах бүтээгдэхүүн, сэв дарах бүтээгдэхүүн хэрэглээрэй. Гуравдугаарт нь та автомашиныхаа үндсэн өнгийг гаргаж гялалзуулдаг бүтээгдэхүүн хэрэглээрэй. Дөрөвдүгээрт нь та тухайн өнгөлгөөний бүтээгдэхүүнийг хамгаалсан wax бүтээгдэхүүнийг хэрэглээрэй. Тавдугаарт нь танд зөвхөн сэгсгэр альчуур байхад хангалттай болно. Харин би одоо өнгөлгөө цэвэрлэгээний таван дарааллыг энэ автомашин дээр хэрхэн хийж байгааг туршилтаар харуулах гэж байна. Та бүхэнд би шингэн өнгөлөгч wax-ыг санал болгож байна. Хайжир брендийн энэ wax бүтээгдэхүүн нь хамгийн гол давуу тал нь та урд өдөр нь автомашинаа угаасан байж болно. Харин жоохон өнгө гандуу харагдаад байвал та энэ бүтээгдэхүүнийг хэрэглээрэй. Хэрэглэх маш энгийн. Тагнан дээр дарж онгойлгоно. Хэрэглэх хэмжээгээр альчууран дээр тусаана. Өнгөлөх гадаргуу дээр шууд арчаад явна. За, ингээд өнгөллөө. За, автомашин маань гадаргуу сайхан гялалзаад эхэлж байна. Та шингэн wax бүтээгдэхүүнийг хэрэглэснээр бага зэргийн тоостой байх үед нь дээр өнгөлгөө хийж болно. Мөн та 5 минут хүлээх шаардлагагүй хурдан хугацаанд автомашинаа гялалзуулах болно. Жолооч та автомашинаа үргэлж шинэ мэт гялалзуулахыг хүсвэл цэвэрлэгээ өнгөлгөөний зориултын бүтээгдэхүүнийг хэрэглээрэй.